Stalwart Esports. Та бүгдийг дахиад ийм ховж үхсгийг үзхийг хүсэж байгаа бид мэднэ. Тиймээс бид үүнийг хийх болно. За финалийн тоглолтод Непал болон Монгол багууд орно маш хэрэг өршөлтөөн гарсан. За бидэнд хүрэлцэн ирсэн мемүүд ч гэсэн үнэхээр гайхалтай байсан. Oh my god. Тоглогчид энэ 7 хоногт бас таны асуултанд хариулсан байгаа. Ямар баг авраг авч чадахгүй вэ? Ийм тийм баг авраг авч чадахгүй гэж хэлж чадахгүй. Бүх багууд ерөнхийдөө авраг авах боломж байгаа. PNPL Fan Chat. UN манайхан сэтвэн. Би Инам байна. Вау, энэ удаагийн PNPL Өмнөд Азийн авраг тэг ямар амар өрсөлдөөнтэй байв. 1-2 дахь өдөр бол үнэхээр сэтгэл догтлоосон бол 3 дахь өдөр Монгол баг дахин хаан ширээнд заларсан. Одоо бас бүгдээрээ үүний хөшигний ард яг юу болсон бэ гэдэг талаар хамтдаа мэдж авах болно. Мөн PNPL-ийн мэдээний эхний сэрүүгээ хамтдаа орцгоё. PNPL Gossip. За тэгэхээр эхний хэсгийг харцгаая. Удаан хугацааны туршид Stalwart Esports болон IC багууд маань Монголын аваргууд байсаар байна. Харин одоо For Miracle Vibes-ийн шинэ баг үнэхээр шат дахиж орж ирж байна. Яг энэ дээр нэмэгдээд хэлэхэд For Miracle Vibes түрүү жилийн Didais Warriors байснаас илүү өндөр импакттай, илүү өндөр ур чадамжтай орж ирсэн бөгөөд Mongolian Next Rising Star гэдэг хүртэл яриаг South Asia-д дэлгэж тавиад байгаа шүү. Таны бодлоор IC хуучирч For Miracle Vibes болон Stalwart нарын хооронд анхаарал татам шинэ өрсөлдөөн гарч байна уу? Тоглогчдоос бүгдээ асууцгаая. Гэсэн байна. За мэдээж манай хамгийн төвшлөгч бол Stalwart гэдэг аврагыг давж авраг бол төвчөөс. Бид 20 багтай хийсэн илүү Stalwart-тэй өрсөлдөлтөд. Лигийн шатанд For Miracle Vibes East-ийн үзүүлж ирсэн гайхалтай үр дүн. Тэгээд дээрэс нь бүр лигийн шатанд шилдэг 5 тамирчны 1-р байранд East тэргүүллийг аваа явж исэн. Гэсэд боловч яг Grand Final-д орж ирсэн East сэтгэл зүгээр унцсан эсвэл Grand Final гэдэг тэр зүйлийг өөрөө хүлээж авч чадаагүй юм мэдгүй нэг л өөр тоглолтууд байсан. Бас магадaltaй юм те. Мөн яг энэний талаар аналистуудтай ч гэсэн ярилцсан байна. East-ийн хувьд энэ залуу маань лигийн тоглолтууд дээр MVP ranking буюу шилдэг тоглогчдын ranking дээр топ 3 дээр бол энэ залуу байнга бичиж байсан. За харин Grand Final-ийн тоглолтын дээр энэ залуу өөрөө шин залуу тамирчин учраас сэтгэл зүйн тал дээр хангалттай бэлтгэлтэй орж ирээгүй болов даа гэж ажилласан. За тэгснээр East-ийн хувьд мэдээж дараагийн том тоорнаментууд түүнийг хүлээж байгаа. Тэгэхээр тэр тоорнаментууд дээр бэлтгэлээс гадна сэтгэл зүйн тал дээр сайхан бэлдээд орж ирэх амжилтыг үзүүлсэн гэсэн. За финалийн тоглолтод Непал болон Монгол багууд орно маш хэрэг өршөлтөөн гарсан. За High Voltage болон For Miracle Vibes-ийн System, Skylight Gaming яг хамгийн их өрсөлдөөнийг гаргаж чадсан Монгол squad гэх юм бол ерөөсөө миний бодлоор Sunrise in the Morning. Яг үгүй тэд Ясная Поляна дээр Skylight Gaming-тэй булаацалтаж тоглолтуудыг гаргаж байсан бол харин Sanhok дээр High Voltage-тэй Camp Alpha-гийн High Ground-ыг булаацалсан тоглолт. Өмнө нь бол High Voltage-ийн зүгээс бол маш олон Монгол багуудтай ривалыг үүсгэдэг байсан. Энэ удаад ч гэсэн үүсгэсээр байгаа дээрээс нь нэмэгдээ зөндөө олон багууд. За тэгэхээр энэ талаар Монголын багийн төлөвлөгөө бүгдээрээ сонирхцгаая. Манай багуудыг бас харж хэлбүү. Манай бууртай сонгох тоглолтууд зөндөө таарах байсан. Тэрнээс манай багуудыг харж хэлбээ. Мөн энэ талаар зарим аналистийн байр суурийг сонсъё. Санамсргүй тохиолдол бол байгаагүй. Баг тамирчдын коуч аналист тактик стратеги тал дээр эсрэг бага хаан бууж хаашаа travel-ж ямар ротейшнийг хийхийг бол бүгдээрээ судалгаа авах хийцэн байгаа. За тийгээрээ бидний хувьд Непал багуудтай хамтдаа бууж байсан ч гэсэн рибалыг болон дайна хийж үүсгэсээр байгаа. Энэ жилийн фолдын Grand Final дуусна гэж хэлжлээ л дээ. За өөрөөр хэлэх юм бол монголчууд нэг юмдаа тууштай тантай гэсэн. За залуусаа үнэхээр хөгжилтэй байлаа. Тэгэхээр бүгдээрээ дараагийн сүргээ хамтдаа шилжицгээе. Энэ бол PNPL Meme Review хамгийн ихний мэн хамтдаа үзцгээе. Одоо яг өөрснөөх нь төлөвлөснөөр те Непал багуудын эсрэг тоглолт нь болж өгөх нэг л болж өгөхгүй байх үед гэсэн ийм мем хийсэн байна. Тэгээд 39 хааханда таарсан юм байна. Casual юм хоёр гоё guy
нэг юм лоодсон барьсан байсан. Тэгээд тэр дээрээ юу гэсэн бэ гэхээр DRS болоод For Miracle Vibes хайчваа гэсэн асуултыг тавьсан. Тэгэд яг ингэсэн байна гэж. Монгол нэр болж байна. Тэг энэ бол юу яаж юм та? Star Wars Esports, PMPL, South Asia мэрэгжлийн лигт аваргалсантай холбоотой ми. Гэхдээ энд бол ганцхан Star Wars биш шүү. За, Star Wars-ыг аваргалцсны дараа бол мэдээж фэнүүд нь яаж баярлж байгаа талаар үзүүлж байгаа юм байна. Тэгээд доороос бол мэдээж NBA Sports For Miracle Vibes. Дагаад бүжигмэр санагдаж та. Юуя dominate. Яаж юм бэ? Ямар амар сонио эвгүй зураг вэ. Тэгтээ манай For Miracle Vibes-ийг яаж байгаа ингэж байж зүгээр description хамгийн амар заяа. NBA Sports For Miracle Vibes-аас илүү буюу Still you are kid гинэ. Гэтэ жоохон эвгүй зураг байна. Тэр хэсгийг нууяа тэгж. Одоо дуртай байж. За томрол яагаад юм бэ? Гэтэ ямар эвгүй сая зураг гэнт гарч ирээ. Тэгж. Болно шүү дээ. Алгадалцаа л ахгүй. За энэ миний хувьд болохоор description For Miracle Vibes гэж юм бэ. Oh my god. Би яг энэ мимиг энэ удаад орж ирээсэй гэж яг хүсчихсэн. Яг ороод ирсэн байна. Хамгийн гоё мим. За яг миний хувьд бас NBA Sports болсон байна те. Баггүй. For Miracle Vibes яагаад байгаа юм бэ? Гэхдээ таны энэ бичлэгийг хаанаас олж авсан бэ? Энийг хаанаас олж авсан? За энэ хэсэг үгээр ингээд дуусж जैन. Залуусаа тэгэхээр та хэд манаас мемүүд үргэлжлүүлэн хийгээрээ Өмнөд Азийн аврах шалгаруулах тэмцээн болох хүртэл би таны хөгжилтэй мемүүдийг бас үзсээр л байх болно. За тэгээд олон үггүй дараагийн хэсэг рүү орцгоё. Ask the players. Бид та бүхэнд тоглогчдоос асуух асуултын буланг дахин нийтлсэн байгаа шүү дээ. Бидэнд олон асуулт ирсэн ойлгомжтой. Тоглогчид тэдэнд хэрхэн хариулсныг бүгдээрээ харцгаая. Дуртай бууг гэвэл одоо угаасаа M4 Mini 2 байгаа. За энэ жил ерөнхийдөө ямар ч байсан тэмцээнийхээ өмнө бол ингийн тэгнэ гэж амгарч чадахгүй. Гэхдээ чадхаар ичээгээд ер нь аврагын цомыг л өсч юмдаа энэ жил топ хүргэлж юм бид маш их баярлалаа. Тэгээд цаашдаа ч гэсэн чадах бүх нэрийг хичээх болно. Тэгээд дэмждэг бүх бэнүүдтэй маш их баярлалаа. Ямар баг авраг авч чадахгүй вэ? Ийм тим баг авраг авч чадахгүй гэж хэлж чадахгүй. Бүх багууд ерөнхийдөө авраг авах боломж байгаа. Вау, залуусаа асуухаас бүү санаа зовоор асуусаар л байгаарай. Энэ жилийн зорилго бидний хувьд бол миний хувьд PMS хүртэл яах вэ гэвэл за PMS хүртэл ямар ч оролцож байгаа бүх тэмцээнд амжилттай оролцохыг хүсэж байна. За тэгэхээр дараагийн асуулт. За миний тоглохгүй байгаа шалтгаан гэх юм бол ер нь хувийн амьдрал асуудалтай болохоор пожаас төгс авсгалаа авсан байгаа. Тэгээд тоглож магадгүй тоглохгүй ч магадгүй тэрийг өөрөө санагдахгүй. Тэгэхээр дараагийн асуулт. За би ер нь дайс орж ирэх боломжтой газруудыг ер нь бүгдийг л чеклж харах хичээдэг. Тэгээд багаар дайнд орж байгааг үзчихсэн. Артлаар ингээ байлгадаг та. Тэгэхээр бид бүгдээрээ энэ ангийн төгсгөлд ирлээ. 2023 оны хаврын PMPL Өмнөд Азийн аврах шалгаруулах тэмцээн ирж байгаа тул бид удахгүй иргэн ирэх болно. PUBG Mobile, eSports, South Asia, YouTube болоод Facebook, Instagram платформуд дээр илүү их шинжилтүүд болоод илүү их мэдээллүүдийг та бүхэн маань хүлээж авах боломжтой учраас тэрийг дагсан байхаа мартаоцай. Тоглогчдоо сэтгэгдэл бичиж дэмжиж байгаараа бид та хэдийг харж байгаа шүү. Дээрэс нь энэ бүхний дараач бид Монголын ноёрхол үргэлжлэхийг маш их хүсэж байна. Subscribe дарахаа бити мартаарай, хонхон дээр дараарай. Дараачийн дугаар хүртэл бүгдээрээ баяртай.